За сайн бацгаана уу? Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ танхимын шинжилгээ гэдэг хичээл үзнэ. За та бүхэн биеийн хилэмжээ, за мөн дуу хоолойны өнгөө, за дээрэс нь ярих ярианыхаа бүтцийг мэдсэн хэрнээ яг ямар танхимд юу ярих, за түрий ямар өнцгөөс нь хүмүүс танилцуулах нь таны яриа амжилттай болоход бараг бас нөлөөлөхөд маш чухал хүчин зүйлүүд байдаг. Тэм учраас эхний хичээлүүд дээр ч гэсэн хэлээд байгаа нэг чухал зүйл нь бол тухайн танхим хэр зохицуулж тохируулан тэр хүмүүст хүрэх, тэр хүмүүсийн хэлээр, тэр хүмүүсийн ойлголтоор ярих нь маш чухал байгаа. За тэгээд хичээл эхлэхээс өмнө миний видео хичээлүүдтэй болон дасгалжуулалтын үйл ажиллагааны ивент тэтгэгчээр Awaka брэнд ажилладаг. Тэгээ өнөөдрийнхөө бас хичээлийг та бүхэндээ бүтээгдэхүүнүүдийн тэргээр танилцуулах боломжгүй ч гэсэн Awaka-гийн орчинд танилцуулж байна. Тэгээ та бүхэн Awaka Mongolia гэдэг пэйж хуудасаар зорчлон бас арьсандаа үсэндээ тохирох байгалийн цэвэр байгалийн гаралтай найрамд Солонгос улсад үйлдвэрлэсэн энэ бүтээгдэхүүнээс сонирхож үзээрэй. За хичээлдээ орцгоё. За өнөөдрийн хичээл бол бүгдээрээ ярих ур чадварт за ялангуяа яриагаараа дамжуулж хүмүүст нөлөөлөл үзүүлэхээр бэлдэж байгаа танд ямар орчинд хүнд танилцуулж байгаад нь маш чухал. Тэр орчныг гэрэлтүүлэг, дуу шуумыг дамжуулах тоног төхөөрөмжүүд, за дээрэс нь дахиад тэр орчинд байгаа таныг үзэж байгаа хүмүүс ямар төрлийн, ямар мэргэжлийн хүмүүс вэ гэдгээс шууд хамааралтай. Тийм болохоор та бүхэн маань танхимын шинжилгээ гэдэг хичээлээс дараах 3 зүйлийг ойлгож авна. За танхимын шинжилгээ буюу тухайн орчинд ямар хүмүүс байгааг нэгдүгээрт мэдэх мэдээлэл цуглуулах арга. Хоёрдугаарт нь тухайн орчны ярилцлага хийх орчны гадаад орчны үзүүлэлтүүд буюу ямар орчинд гэрэлтүүлэг, дуу шуум тэр зүйлүүд, эндэртэй ярих юм уу, слайдтай ярих юм уу энэ зүйлүүд. Гуравдугаарт нь тэр танхимыг яаж мэдэрч өөрөө удирдах чадах вэ гэдэг энэ чиглэлээр хичээл явна. За нэгдүгээр ойлголтын хувьд та тухайн илтгэл ярилцлагыг хийхэд мэдээж тодорхой хугацааны өмнө мэдээлэл авсан бол тэнд одоо ямар төрлийн, ямар насны, ямар мэргэжилтэй хүмүүс байгаа тухайн мэдээллийг илтгэл эхлэхээс өмнө илтгэл бэлдэж эхлэхдээ авсан байвал тун сайн. Хэрвээ тийм мэдээлэл авах боломжгүй байгаа бол илтгэл эхлэхээс өмнө 30 минутын өмнө та тэр танхимдаа ирж танин мэдэх эсвэл уцаар мэдээлэл авах байлаар зайлшгүй авах шаардлагатай. Яагаад энэ чухал вэ гэхээр та хайрын тухай ярил эмчид ярих нэг өөр, багшид ярих нэг өөр, за сурагчдад ярих нэг өөр байдагтай асуул. Энэ асуудлыг ойлгож мэдрэх, тэр хүмүүстэй холбоотой, тэр хүмүүсийн зүрхэнд хүрэх, тэр хүмүүсийн мэдрэмжийг илүү тантай ойролцоо болгох тэр түүхүүдийг, тэр жишээнүүдийг авах хэрэгтэй. Тэгээд энэ онлайн дасгалжуулалтын хичээлийн туршид танд тарих оюундаа юу хийж явах ёстой гэхээр яг тэр мэдрэмжийн сэтгэлгээ буюу яг тэр нөхцөл байдал өөрчлөгдсөн тохиолдолд та нөгөө нэг эмгцэлсэн хайрцагнаасаа хэрэгтэй зөв одоо түүхүүдээ гаргаж ирээд хуваалцах энэ дасгал сургууль дадлагыг маш сайн хийх хэрэгтэй. Тэм учраас танхимдаа ядаж эхлээд гол нь насны ойлголт, мэргэжлийн ойлголт, хүйсийн ойлголт, за тэгээд тэрний дараа бас давхар ямар нөхцөл байдал байгаа юм. За дээрэс нь ямар нутаг усныхын гэдэг болон өөртөө хэрэгтэй нэмэлт мэдээллүүдийг зайлшгүй авсан байгаарай. За ингэсний дараа танд аливаа тэр мэдээлэлтэй мэдээж угаасаа мэдхгүй зүйлдээ нүр тулрах хэд дахин төсөөлөхөд хэд дахин илүү одоо айцыг мэдрүүлдэхтэй адилхан мэдээлэлээ бүрэн авсан тохиолдолд та тэр танхимдаа өөрийгөө тасан зохицуулах, айц сандрал багасгах ийм нөхцөл болцоо бүрддэг учраас энэ дээр анхаарч ажиллаарай. За дараагийн нэг зүйл нь бол тэр танхимын орчны үзүүлэлт гэж байна. За өнөөдөр бол манай танхимд бол байгалийн өнгөтэй хамтай, за дээрээс нь гэрэл яг миний үрдөөс тусч байгаа юм. За мөн ямар нэгэн орчинд дуу чимээ байхгүй учраас дуу маш эвтэйхэн сайхан сонсогдож байгаа байх. За дээрээс нь өмсөн хувцас маань энэ байгалийн өнгөтэй сайхан зогцож байгаа санамсаргүй тийм. Гэх мэтчлэн таны өөрийн чинь дүр төрхийг тодруулж өгөх энэ зүйлүүд тэр танхимд ямар нөхцөл болцоогоор байна вэ гэдгийг маш сайн ойлгож мэдрэх хэрэгтэй. Тэм учраас би эндэртэй ярих уу, эсвэл слайд хараад ярих уу, эсвэл одоо
гэрлээ тусаад танхим харагдахгүй нөгөө соёлын төвөргөө ч юм уу нөгөө тайзны гэрэлтэй байх үгүй юу эсвэл сууж ярих уу зогсож ярих уу гэдгээсээ шалтгаалаад та маш олон зүйлийг бэлдэх шаардлагатай болдог. За энэ мэдээллийн зүйлүүд байгаа учраас та тэр танхимын мэдээллүүдийг маш зөв авч дээрээс нь айдсаас сандралаа даван туулахын тулд танхимдаа би хэлээд байгаа штэ. 30-аас дээш 30 минутын өмнө ирсэн байх маш шаардлагатай. За бүр болохгүй бол бүр хоцроод байвал таны хоцор илтгэгч хүний хоцрох хугацаа бол 10 минутын өмнө байдаг. 10 минутын өмнө ирнэ гэдэг чинь ч гэсэндээ хангалттай өөрийгөө тайвшруулж тэр орчиндөө засах хугацаанд хүрэхгүй учраас та бүхэн аль болох эрт ирээд тэр орчноо мэдрээд за үнэхээр сайн ярьдаг болчихвол асуудалгүй те тийм зүйл хийхгүйгээр шууд орж ирээд ярилцах юм боломж байх ба. За дараагийн нэг зүйл нь танхимын баруун булангаас зүүн булан руу алгуурхан шилжих, харцаараа шилжих юм үйлдэлийг үргэлж хийж байгаарай. Ингэснээрээ та танхим сууж байгаа бүх хүнийг харж байгаа гэсэн мэдрэмж тэр танхим сууж байгаа хүмүүст хүрэх учраас энэ нь та нүдэрээ танхимаа өөрөө захирч чадж байна гэсэн ийм ойлголтыг үүсгэж байгаамаа.